За энэ ковидын хувьд нэмэлт өөрчлөлт орж ирж байгаад миний хувьд бол бас баяртай байгаа. Тэгээд нэг асуулт нэг санал байна. Нэгдүгээрт энэ оюутны хөгжлийн зээлийн асуудлыг та бүхэн байнгын хороон дээрээ ярилцсан уу? Байнгын хорооны одоо дарга нараас асуумаар байна. Өнөөдөр Монголд сурж байгаа энэ оюутнууд маань удахгүй нэг семестрийн дараа төгссөн. Гэтэл төлбөрөө хийж чадахгүй бол энэ төгсөх одоо сүүлийн хичээлүүдээ сонгох ямарч боломжгүй болоод байна. Тийм учраас одоо бид нар энэ зээлд хамрагдаад бушуухан төгсөөд ажлын байран дээр гараад зээлээ төлөөд ингээд явмаар байна гэсэн хүсэлтүүд маш их ирж байна л да манай оюутнуудаас. Тэгэхээр энэ асуудал яригдсан уу гэдэг нэг асуулт байна. Байнгын хороон дарга нараас. Хоёрдугаарт энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудлыг би тавих гэсэн юм аа. Монгол улсад нэг 118,000 орчим хөгжлийн бэрхшээлтэй иргэд байгаа. Тэгэд энэ иргэдийн маань маш цөөхөн хувь нь ажил хөдлөмөр эрхлэх одоо боломжтой байдаг. Хөдөлмөрийн тухай хуулийн 111-д 25 ажилтан тутамд нэг хөгжлийн бэрхшээлтэй иргэн ажилуулах ёстой. Тэгэхгүй бол хөдөлмөр эрхлэлтийг дэмжих санд тодорхой хэмжээний одоо мөнгө байршуулнаа. Тэр мөнгийг эргээд хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд хөдөлмөр эрхлэлтэнд одоо дэмжлэг болох чиглэлийн ажлуудыг зохион байгуулна гэсэн юм заалт байдаг. Тэгэд энийг одоо манай нийгмийн бодлогын байнгын хорооныхан бол оюун чимэг дарга маш сайн мэдж байгаа. Хөдөлмөрийн тухай хууль маань хойшилчход байдаг. Гэтэл одоо энэ ковид ингээд үргэлжлээд явж байна л та. Тэгэхээр энэ ажлын бизнес ажил үйлчлэгээ үйлдвэрлэл эрхэлж байгаа маш цөөхөн хөгжлийн бэрхшээлтэй иргэд байна л та. Эдгээр хүмүүс рүүгээ чиглэлсэн бид нар нэг арга хэмжээ, нэг заалт энэ хуулиндо оруулж өгөх санал байгаад байгаамаа. Өнгөрсөн жил хөдөлмөр эрхлэлтийг дэмжих санд яг энэ хөдөлмөрийн тухай хуулийн 111-дүгээр одоо заалтын дагуу 7.8 тэрбум төгрөг орж ирсэн байдаг, хоригдлагдсан. Тэгэхээр эндээс энэ иргэд хөгжлийн бэрхшээлтэй үйлдвэрлэл үйлчлэгээ эрхэлж байгаа иргэд рүүгээ чиглэсэн нэг арга хэмжээ авъя. Ийм заалт оруулж өгөөч гэдэг ийм санал байгаа юм. Тийм учраас аюу сайхан дарга та чиглэл өгөөд эцсийн хилэлцүүлэгт бэлтгэхэд энэ ажлын хэсэг болон байнгын хороод энэ асуудлыг хилцэж өгөөч гэсэн ийм хүсэлт байгаад байгаамаа. За баярлалаа. За байнгын хорооны санал төгөлтөөс аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны дарга Баттүмэр гишүүн хариулнаа. За асуултанд хариулъя. Энд одоо болгон туя Сүхбаатар нарын боловсруулсан хуулийн төсөл өргөн барьсан за туван гишүүнээ за мөн оюун чимэг гишүүн ажиа гишүүнгээ дөрвөн гишүүний өргөн барьсан дөрвөн янзын хуулийн төсөл дээр бол бид нар ажилласан. Тэн дээр бол оюутны зээлтэй холбоотой асуудал бол гараагүй. Оюутнууд бол үнэхээр тийм өндөр байдалд гарсан бол энийг өөр арга замаар бол бас ярихын зүйтэй гэж ингэж бодож байна. За тэр хөгжлийн бэрхшээлтийн иргэдийн хувьд бол одоо манай оюун чимэг гишүүн хууль санаачлагч хариулъя. За Баттүмэр их баяр гүшүүн асуулт асууна.